дараг хэмээн ус чинь бол судлаач одоо мөнгөн байгаа. Мөнгөн бас өрж бай. Судлаач гэдэг нь одоо би энэ шашны талын нэлээд гээд судалгаа хийдэг. Шашны байгууллагууд дотор ороод явж байгаа. Сая энчээ түрүүн хэллээ. Алтан дээд үнэн аюулгүй дотор гарц гарлаа байна гэдэг. Үнэн. Маш сайн. Гэхдээ шашны бүх шашнууд дотор бас байна. Бүгд нь. Тэгэхээр энэ шашинд шашиндаа итгээд яг тэр шашиндаа итгээд бүх зорилгоо ингээд болгоод явж байгаа тэр хүмүүс үнэн ч хүмүүс бас байна. Яг л тэд чинь хутлаа ирдэг юм байна. Одоо бидний хайгаад байгаа юм чинь тэр ёс зүй гэдэг юм шүү дээ. Асар өндөр ёс зүйтэй хүмүүс тэнд дотроос байдаг юм байна. Маш өндөр. А шашин дотор их утга учир байна гэдгийг л зөвөр хальт хэлэх гээд тэгээд надад нэг 5 минут бас хэрэггүй юм шиг байна л да. Тэгээд маш их юм байна тэнд. Алтан дээр үнэн аялгууд байна. Сайн байна. Гэхдээ одоо эн чинь бүгдээрээ л ярьж байгаа шүү дээ. Дэлхийн бүгдээрээ гарцгүй болчлаа. Одоо бүгдээрээ ингээд дандаа нэг дэлхийн талаар юм ярьдаг шүү дээ. Тэгэхээр дэлхийгээ мэдж ойлгохын тулд дэлхийн тэрбум хүмүүсийн шүтээт байгаа тэр шашныг нь ойлгоход тэнд энэ шашны дог энийг мэдсэн тохиолдолд би энэ хүмүүстэй яаж бол яаж харьцаж болохоор байна. Жам ясны дог энийг ярих гэж энэ ярьсан юм аа. Баярлалаа. Цаг гаргасан. Аа. Гэ бүгд нь гэж суур хэдэн шашин байгаа шүү дээ. А тэгэхээр тэр суур хэдэн шашин бидний төрөлтэй айлгүй. Тэнгүүд жам ясны нийцэлтэй дангаад хэдэг байгаа болохгүй. Юу яагаад зүгээр. Тэгэхээр тэрийн хөвлөө тэднэртэй ямар ч ажлыг хийж болохоор байгаа болохгүй. Ипо гэвэл хэрэгтэй одоо энэ асуудлаар сонигч байгаа бол тиймээ лекц бэлэн байна. За энэ юу гэсэн үг вэ? Нөгөө эгрегор гэж нэг ухтхуун байдгийг. Эгрегор. Тэр эгрегор гэдэг ухтхуунаар энэ шашны асуудал ер нь дистрал ямар юу байдгийг гэдэг нь тайлбарлаад өгөх юм л да. Тэгэхээр энэ асуудал дээр манай монголчууд тэр бүх шашны дээр л гарсан байдаг. Тэр утгаараа бид нар бүгдийг нэгтгэж залж засаж ирсэн. Тэгэхээр энийг л тэнгэр үзлээд тийм ээ нэгсэн ба сэргээх тухай л байна. А мөн тэр тэнгэр үзлийн хүлгэн содор алтан дээд үнний аялгуу буюу тийм ээ алтан дээд гэрээ гэж хэлээ. Одоо бид нар сүүлийн үед Чингис хааны алтан гэрээ гэсэн одоо хүлгэн содор баягтаар босгож ирэх юм болоод энэ хуучин гэрээ, шин гэрээгийн дээр нь гарах монголчуудад тэр гэрээ нь байгаа шүү. Тэр нь алтан гэрээ амуу томруулж ярих юм бол Чингис хааны алтан гэрээ гэх юм бол дэлхийн даяараа энэ ч болоод шууд дээвэр нь болоо явчихна гэсэн үг. Энэ эрдэмтэйгээ үгээр дээр нэмэж хэлэхэд тестэ. Бидний монголчууд бол хүн төрөлхтний их үндэстэн буюу аав нээс нь аахгүй. Тийм учраас ингээд санаа зөвхөн өөрийн монголын төлөөг нийт хүн төрөлхтний төлөө байгаль дэлхийн төлөө санаа тавиад ингээд сайхан сууж шít. Энд ихтэй байх хэрэгтэй. Бид нар хүн төрөлхтээ нэгс зүрхэн нутаг гэдгийг бол манай монголын зүрхэн нутаг гэдгийг бол монголчууд өөрсдөө хэлээгүй. Энийг Английн геополитикч тийм ээ Маккиндер гэж хүн хэлсэн. Зүрхэн нутаг гэж монголыг тодорхойлсон. Зүрхэн нутаг. Heartland гэдэг нэрч. За манай монголчууд манай өөрсдийн нутгийг бол хүүс, дэлхийн хүүс бөгөөд дэлхийн зулаа гэж нэрлэсэн. Тийм. Хүүс хүүс нь нутаг бөгөөд зулаа. Энийний учир шалтгааныг бас лектор тайлбарж байна. Яагаад тэгж нэрлсэн юм бэ гэдэг юм.